Хайд нар хайчваа гэдэг асуултыг л асуучмаар ахын засгийн газраас өргөн барьсан хууль шүү дээ. Нэг ч сайд байхгүй, танхимд 15хан гишүүнтэй. 14 цагаас чуулган үргэлжилнэ гэж уг нь тодорхойл хэлсэн биз дээ. Тэгээ танхимдаа бас 15хан гишүүнтэй ийм чухал асуудлыг яриад сууж байгаа нь бол бас л харамсалтай л байна. Тэгээ одоо энэ Бямцагт сайд нөгөө өргөн барьсан сайдын оронд танилцуулга уншаад уг нь бас тодорхой асуултуудад хариулаад сууж исэн бас байхгүй. Тэгээ одоо ажлын хэсгээс л албаныхаас л одоо асууя да. Гэр бүлийн салалтын шалтгаан 2017 онд гэр бүлээ салгаж байгаа одоо өрхүүдийн 2% нь гэр бүлээс гадуур харилцаа гэж тэмдэглэгдсэн байдаг. 2022 онд 20% нь гэр бүлээс гадуур харилцаа гэж шалтгаанаа мэдүүлсэн байна. Хэдхэн жилийн дотор 10 дахин нэмэгдсэн байна. Энэ бол манай нийгэм тулгамдж байгаа маш том асуудал мөнөөс мөн. Тэгэхээр гэр бүлийн гадуур харилцаан дээр ямар одоо бодлого байх вэ гэдгийг ялцчгүй одоо асуултын тэмдэг байхад үүнийг бас нэг тийм зүгээр торгоод өнгөрөх юм шиг эсвэл одоо нэг инээдэм ханиадан болгоод нийгэмд одоо юм сонин байдлыг үүсгээл хариултууд яваал ердөөсөө нэг тийм чухалчилж авч үзэхгүй байгаа нь бол маш харамсалтай байна. Энэ дотроо хүүхдүүдийн асуудал маш чухлаар тавигдана. Жилд 30 мянга орчим хүүхэд бол эцэг эх нь гэрлэлтэд бүртгүүлээгүй хүүхдүүд одоо мэндэлж байна. За энэ дотор бол мэдээж зүгээр иргэний харилцаа одоо юу гэдгийг эцэг эх хоорондоо байгаа одоо ээж аав удаж байна. За гэр бүлийн харилцаа гэр бүлээс одоо гадуур харилцаанаас үүссэн хүүхдүүд ч гэсэн байна. Тэгэхээр ер нь бол тухайн төрж байгаа хүүхэд бүр хөрөнгө эзэмших, өв залгамжлах, тижээн тэтгүүлэх эрхтэй гэж зааж өгсөн нь бол энэ хуулийн бас маш том зүйл залтууд юм уу гэж миний хувьд бол харж байгаа. 29-ийн 3 дээр гэрэлтэд бүртгүүлээгүй эцэг эхийн дундаас төрсэн хүүхэд гэрэлтэд бүртгүүлсэн гэрчлэгч одоо гэрлэгчдээс төрсэн хүүхдийн адил эрх эдлэнэ гэж зааж өгсөн байна. Тэгэхээр үүнийг тухайн одоо эцэг нь гэр бүлийн харилцаанаас гадуур одоо хүүхэдтэй боллоо гэж үзэхэд тухайн хүүхдийг тижээн тэтгэх үүргийг адил хүлээх үү үгүй юу гэдгийг нэг тодорхой надад хариулаад өгөөч. Хаа хамаагүй эн тэндгүү хүүхэдтэй болоод яваад байгаа энэ эрчүүдийн хувьд өв залгамжлах хүртэл одоо энэ тухайн хүүхэд эрхтэй шүү гэдгийг нэг чанга тодорхой хариуцлагыг хэлээд өгөөч. Хүүхдийн тэтгэмжийг өгөх үүргийг хүлээж байгаа юу? Тижээн тэтгэх үүргийг хүлээж байгаа юу үгүй юу гэдгийг нэг тодорхой хэлээд өгмөр. Ягаад гэвэл хуулийнхаа танилцуулган дээр зөвхөн 5-аас доошгүй жил хамтран амьдарсан хосын одоо хүүхдүүд гэрлэлтэд бүртгүүлсэн одоо энэ өрхийн одоо хүүхдүүдтэй нэгэн адил өв залгамжлах эрхтэй юм шиг нэг тийм салаа утгатай тайлбар бас өгөөд байна. А ууг нь бол эцэг нь одоо мөн л юм бол эхээс гарсны нь бол угаасаа ойлгомжтой шүү дээ. Хинч тодорхойлоод байх шаардлага байхгүй. А тухайн эцгийн хувьд эцэг нь мөн л гэж тодорхойлсон бол тижээн тэтгэх үүргийг хүлээж байгаа гэдгийг ямар нэгэн цаг хугацааны хязгаар тавигдаагүй гэдгийг өөр шалгуур байхгүй гэдгийг нэг тодорхой хэлж өгөхийг хүсэж байна. За ажлын хэсэг хариулъя. За Ариун гишүүний асуултанд хариулъя. Хууль зүйн дотоод хэргийн өдрийн нэр бичгийн дарга Мангамар. За таны дурдж байгаа судалгаанд бол гарч ирж байгаа гэр бүлээс гадуур харилцаа бол гэр бүл салалтын одоо томоохон шалтгаануудын нэг болж ингэж өсчээ гэдэг энэ судалгаа бол гарсан. За тэгээд энэтэй холбоотойгоор энэ гэр бүлийн хуулийн шинжилсэн найруулгын нэг концепцийн маань одоо үндсэн юм бол хүүхдийн дээд эрх ашигыг хамгаалах гэдэг энэ агуулгаар энэ концепц маань бичигдэж орж ирсэн. Тэмж учгаараа саний таны асуултанд дурдж байгаа 29-3 энтерт бол хүүхд бол гэрэлтэд бүртгүүлсэн хэсгээс үл хамааран одоо үн залгамжлах тэр бусад эрхтэй байхаар ингэж зохицуулсан. За ялангуяа эцгийн тогтоох асуудал бол энэ Одоо байгаа иргэний эрх хянаж удирдлах тухай хууль, гэр бүлийн хуулиар бол бас байж байгаа. Тийм учраас ингээд одоо гэр бүлтэй бүртгүүлэхгүйгээр ингээд хүүхэдтэй болоод ингээд гэр бүлийн гадуур харилцаанаас явж байгаа хүмүүсийн хувьд бол их нь хэрвээ одоо хүсэлтээ гаргаад, онцгой ажиллагааны журмаар шүүхэд эцэг тогтоох хүсэлтийг гаргаад, энэ хүсэлтийг одоо ханган шийдвэрлэсэн тохиолдолд бол тэр хүүхдийн одоо эцэг бол тогтоогдсоны дараа бол тэр өв залгамжлах асуудал бол иргэний хуулийн 521 зааснаар бол өв залгамжлуулах одоо эрх нь бол үүсгэхийн бүрэн боломжтой байж байгаа. Тийм учраас хүсэхгүй байгаа тохиолдолд эх нь бол эцэг тогтоолох хүсэлтийг шүүхэд онцгой ажиллагааны журмаар гаргаад, ингээд шийдвэрлүүлээд ингэж явах бүрэн боломжтой байгаа. За, Аюуши Ариун зээг шин дахин тодруулъя. За, хүүхдийн өмнө бол асран тэтгэх үүргийг эцэг их хоёулаа хүлээж байгаа. Үүрэг хүлээж байгаа болохоос биш, боломжийн талаар, боломжтой гэдэг одоо ийм байдлаар бол бас хандах ёсгүй. Үүнд бол эцэг нь одоо мөн л юм болвол хүүхдийг тэжээн тэтгэх, тэтгэмжийн өгөх үүргийг хүлээж байгаа. Үүнд бол хамтран амьдрсан, одоо 5-аас доошгүй жил хамтран амьдарсан байна уу? Гэрлэлтэд бүртгүүлсэн байна уу, бүртгүүлээгүй байна уу? Нэг удаагийн харилцаанаас үүссэн байна уу гэдг нь үл хамааран шүү гэдгийг одоо бас энд тодруулж хэлмээр байна. Яагаад гэвэл хүүхдийн өмнө бол хүн болгон одоо үүрэг хүлээсэн байгаа шүү. Нин ялангуяа эцэг их нь юм а гэдгийг онцгойлж хэлмээр байна. ДНК шинжилгээ хэдэн төгрөгөөр хаана хийдэг вэ? Тэгээ хосуудын хоорондын хамаарал нь хэдэн хувьтай байвал зохистой хэмжээнд тооцогддог вэ гэдгийг бас тодруулаад өгөхийг хүсэж байна. За, ажлын хэсэг хариулъя. Ажлын хэсэг. За, шүүх шинжилгээний ерөнхий газрын ДНХ лабораторийн эрхлэгч тийм үү. За, тэгээд Ариун зээг гишүүний асуултанд хариулъя. За, эцэг тогтоох шинжилгээг болохоор шүүх шинжилгээний тухай хууль зааснаар бол хувийн лаборатори болон шүүх шинжилгээний байгууллагт бол хийх бололцоотой болсон байгаа. За, тэгээд эцэг тогтоох шинжилгээг болохоор засгийн газрын төлбөрт үйлчилгээ улсын тэмдэгтийн хураамжийн дагуу болохоор 180 мянган төгрөгөөр бол авч хийгддэг. За, энэ багц шинжилгээгээд эцэг их хүүхэд гэсэн шинжилгээ бол хийгддэг байгаа. За, 2025 оны байдлаар гээд энэ жил бол нийтдээ 800 орчим эцэг тогтоох шинжилгээ хийгдсэн байгаа. За, Ариун зээг шин дахин тодруулж асууя. За, яг эцэг тогтоох шинжилгээг надад хариулаад өгсөнд баярлалаа. Гэхдээ би тэр нь түүнийг асуугаагүй. Хосууд гэрлэхээс өмнө ДНК шинжилгээ хийнэ гэсэн нэг тийм одоо хуулийн залт байгаад байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ одоо хосуудын гэрлэхээс өмнө хийлгэх шинжилгээг хаана хийж байгаа вэ? Хэдэн төгрөгөөр хийлгэх вэ? Тэгээ хоорондын хамаарал нь хэдэн хувьтай байх нь одоо зөвшөөрөгдсөн гэж үзэх вэ? Одоо юу гэдэг нь 30% хамааралтай байна гэж гарчхлаар тэг биш байна, хоёулаа салъя гэдэг юм ярих юм уу? Эсвэл одоо 50% байхад за яах вэ, болно, угаасаа монголчууд ийм ойрхон гэх юм уу? Ямар нэгэн одоо ийм одоо тавигдсан тийм шалгуур байдаг юм уу, үгүй юм уу гэдгийг л асуугаад байгаа. Наад хуулийн заалтнаас тодруулаад байна. За, хариулъя. 4 номерын микрофон. За, дахиад хэлэхэд юу болохоор Монголын хүн амын 1% болохоор энэ 28 оноос эхлэн шинжилгээ бол хийгдэж эхлэх ёстой байгаа. За, тэгээ 28 оноос өмнө энэ 2 жилийн хугацаанд бол ерөнхийдөө Монголын хүн амд бол түгээмэл давтагдж байгаа генетик индексийг бол тогтоох ёстой. За, ингэж тогтоож иж бол яг хэдэн хувиар, хэдэн одоо хэмжээгээр тохирч, индекс нь хэдээр тохирч байгаа тохиолдолд энийг ойртож гин, холдож гин гэдгийг бол тогтоох бай гэдгийг бол тогтоогод явна. Тэгэхээр бол суурь судалгаа эхлээд хийгдэх ёстой. Иймэрхүү байгаа. За, тэгээд нэг хүнд хийгдэх шинжилгээний дундаж өртөг бол нэг 700 мянган төгрөг бол байна. Наа чи хэдэн хувьтай байвал Зөвшөөрөгдөхийн хэдэн хувь байх, одоо ямар тохиолдолд зөвшөөрөгдөхгүй юм гэдэг асуулт асуугаад байна шүү дээ. Sibling гэсэн ярьж байна. За, sibling Тодруулъя. индексийг болохоор тогтоох хэрэгтэй байгаа даа. Sibling index гэдэг илүү ойртож байгаа хэсгийг нь тогтоогоод явах хэрэгтэй гэсэн үг. За, энэ нь болохоор sibling index нэгээс бага байх юм бол ах дүү байх магадлал өндөр гээд, за, sibling index 100-аас их байх юм бол одоо ах дүү байх магадлалгүй байна гэд ингэж тогтоох хэрэгтэй. Индексийг нь тогтоо. За, энийг ажлын хэсэг дээр ер нь тодруулах хэрэгтэй юм байна шүү. За. Оцронгийн намын чимэг.